Эгэл ардын дунд нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна үзэгчдээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр бид нэгэн хүчрхэг зам мөн төвчээртэй залууг урьж оролцуулсан билээ. Тэгэхээр өөрийгөө манай үзэгчдэд маань танилцуулахгүй юу дэлгэрэнгүй. За намайг Батмөнхөн Эрдэнэ иргэдэг. Би 1990 онд Өөрөнгө аймгийн Баянгол суманд төрсөн. Дороо 3 дүүтэй. Би одоо Өөрөнгө аймагт 10 жилийн дүүргээд 2008 онд их засаг сургуульд шинээр оюутан болж сурсан. Ингээ 2014 онд төгссөн байгаа. Тэгэхээр ослын тухай та ярих юм бол яг ямар осол гэсэн бэ? 2008 онд 10 жилийн төгсөж яваад их засаг сургуульд мэдрэк курст хэлж орсон та. Ингээд суралцаад төгсдөг зунаа 2009 оны 7 сард ахын осолд өтсөн. Одоо өөрийг хайхрамжгүй, болгоомжгүй үйлдэлсэн болоод одоо дээрээс юм дарагдсан. Ингээд нурууны усны гэмтэл авсан. Нурууны Т-62-аас Л1 2 3-ын төвшөнд нурууны шахагдсан хуурал гэдэг онцтойгоор гэмтэл авч одоо энэ гэмтэл согцуудлын үндэсний төв дээр хасаанд орсон. Сайхан усаасан. Сайхан. Би Osprey Mongolia гэдэг компани одоо салбар дээр ажиллаж байна. Энэ манай компани болохоор яг иргэдэд одоо эрүүл мэндийн сургалт зөвлөгөө өгдөг компани. Мөн үүрэн дамжуулан яг Osprey Mongolia компанийн бүтээгдэхүүнийг танилцуулж одоо иргэдэд түгээдэг байгаа. Яг өнөөдрийн байдлаар одоо яг 2 жил гаруйгийн хугацаанд үйлчлэгээ явуулж байгаа Osprey Mongolia компани. Ингээд одоо Улаанбаатар хэмжээнд Монголын улсын хэмжээнд 50,000 гаруй хүнд одоо иргэнд эрүүл мэндийн сургалт зөвлөгөө өгсөн байна. Мөн бүтээгдэхүүн үйлчилгээгээ мөн хүргэсэн байгаа. Тэгээд энэ байгууллагатаа би ерөнхий нэгтлэн бодгчийн ажлыг хийж байгаа. Өөрийгөө одоо ямар гэмтэлтэй хүн бэ, ямар хүн бэ гэдгийг бол тэгж бусдаас ингэж ялгах юм байждаг. Нэг хамт олондоо уусаад нэг өөрийгөө бусад нэг эрүүл хүмүүст бусад хүнтэй харьцангуй яг л бусад чигээ өөрийгөө боддог болцдог. Өөрийгөө ингэж тэднээс дутуу энэ тэр гэсэн тийм бодол байдаг. Ер нь хамт олонтой байх сайхан. Хөгжлийн бэрхшээл гэдэг маань олон төрлийн бэрхшээл байна хүн төнгөнд. Тэгээд түүнээсээ шалтгаалаад хэрнүүдийн тэнд зөндөө хүмүүс ажиллаж байдаг, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ажилладаг газар төндөө таардаг. Миний яг өмнө ажиллаж исэн төрийн банкны одоо салбаруудад маань надаас өөр гэмтэлтэй нэг 2 хүн ажиллаж байсан шүү. Ерөнхийдөө байдаг юм бол Монголын юу одоо манай Монголд хангалтгүй цөөн байдаг яг нэг хуулийн хэрэгждэг гэх юм да. Яг нэг албан байгууллагт заавал 1-2 тийм хөгжлийн бэрхшээлтэй хүн ажиллаж байна гэсэн тийм нэг юу байдаг шүү дээ. Тэр нь бол яг мөрдөгддөг. Ерөнхийдөө бас мэдээж ашигын байгууллага ерөнхийдөө байгууллага маань одоо яг тасралтгүй үйл ажиллагаан дээр суурилдаг. Ингэнгүүтээ яг хүн хүний бэрхшээлээс хамаарат бас саас ажилттай эсвэл ингээд бэрхшээлээс хамаарат ажиллах чадвар нь мөн ажиллах хурд бүтээмж нь яг харилцан адилгүй байна. Тухайн ажлын байраас онцлогоос хамаарат тухайн хүний бас бэрхшээлээс хамаарат өөр байгаа баг. Миний ажиллаж исэн газар бол миний ажлаа хийхэд болон миний одоо ажлын бүтээмж бол гэж бид нь бол бус хүмүүсээс ялгагдах тийм доогуур хэмжээнд байгаагүй.
би ер нь өөрийгөө хөгжлийн бэрхшээлтэй гэж хардаггүй. Гэрт суухыг хүсдэггүй. Суухаас тэрэгцтэй суухаас ер нь гэрийн хүн болохоос маш их айдаг. Тийм учраас ер нь гимснээсээ хойш 2 жилийн дараахэд би яг тагин дээр босчоод шууд би их сургуулаа хөгжүүлээ сураа явцсан. Би их сургуультай мэдээж явхад надад маш хүндрэлтэй байсан, хэцүү байсан. Энэ бүхнийг яд би надад гэртээ ингээд явах нь тийм хүнд биш. Зүгээр тэр сургууль дээр очиод ангийнхантайгаа хамт ингээд суралцаад бусдтайгаа хөл нийлүүлээд явж байхад үнэхээр сайхан учраас би тэрлүүл ерөөсөн зүтгэж ийсэн. Би яг миний манай гэр сургуулиасаа 2 автобусны буудлын зайтай байдаг байлаа. Тэр хооронд би яг өвөл зөнгөө яг ерөөсөн унаанд суух гэдэг нь алхсаар угаал өглөө хичээлдээ алхаж хүрнэ, ороо тараад алхаж ирнэ, шөнөөс нь залхаад ирнэ. Яг ингэж явсан энэ маань надад миний биеийг сайжрахад мөн тусалсан. Бас хамт олондоогоо нэгдэж уусч чадхад маш тусалсан. Хамт олон гэдэг бол үнэхээр хамт олон ерөөсөө ямар ч бэрхшээлтэй хүн надад ямар ч хэцүү байсан, миний явж чадахгүй байсан ерөөсөө хамт олон бол өргөөл аваачдаг. Миний явж чадахгүй шатаар байхад хамт олон түшээ тулаа явцдаг. Ерөөсөө хамт олоос хоцордгоо ерөөсөө өргөөл аваачдаг. Тэгэхээр яг таних шиг ийм нугасны бэрхшээлтэй хүмүүс бол Монголд маш олон байгаа. Тэдгээр бүгд хөл дээрээ яг одоо тань шиг явж чадах уу? Боломжтой юу бас? Ер нь бол боломжтой. Гэхдээ яг хүн болгоны гэмтэл адилгүй. Яг 1-2 хүн одоо хоорондоо яг адилхан гэмтсэн байна гэсэн тийм тохиолдол ер нь байхгүй. Тиймээс яг гэмтлээс нь шалтгаална мөн одоо яг өөрийн одоо яг одоо сэтгэлийн төвчээр тэрнээс мөн шалтгаална мөн яг өөрийн одоо яг хүрээл одоо хамт амьдарч байгаа хүмүүс найз нөхөд тэр бүхнээс яг бүхэл зүйл нөлөөлнө. Яг явж чадхад яг тухайн хүний яг зүтгэл одоо яг тэнхээд мэдэх асуудал та. Тэгээ мөн яг үлгэр дуурайл гэдэг маш чухал. Миний хувьд одоо яг мягмар цагтын энч маань одоо миний бүр яг намайг яг одоо бараг 100% болсон хүн гэхэд хэлж болно. Тэр хүнээс л би үлгэр дуурайл авч тэр хүний яг тэр хүнийг чадчихаг би харж би яхаараа энэ хүн чадчихад би яагаад чаддгүй гэсэн бодлоор яг зүтгэлээр одоо яг тийм тэгсэн бодлоор би яг өөрийнхөө хөл дээр болсон та. Тэр хүнийг дуурайж одоо энэ хүн чадчихад би яагаад чаддгүй би энэс гоё явах хэрэгтэй. Тийм. Тэгж бодсод ер нь өдөр болгоно тэгж бодож тасгаад юугаа хийдэг байлаа. Тэрний үндсэн дээр л юм би босч чадсан. Ослын яг тэр дараах үеүүд бол маш хүндээсэн баг. Энэ талаар та яриач ер нь хэн даван туулж ив. Тэг яг тэр үед чинь би яг 18 настайдаа гэмтэл авсан. Яг сурч хөдөлмөрөөд сурч боловсроод яг хөдөлмөрлөх үе одоо яг ингээд харьцангуй бие даах боломжтой үе болсон. Яг тэр үе дээр гэмтэл авсан. Тэр үед л гэмтэл аваад би нэг ингээл харанхуй нөхөрлөөрс ингээд шийдэгчих шиг болсон. Ерөөсөө миний ирээдүйн ерөөсөө юус төсөөлөгдөхгүй, миний өмнө бодож мөрөөддөг байсан, хийж бүтээ гэдэг байсан бүх зүйл маань ингээд ерөөсөө замхарцсан. Ерөөсөө би нэг хар нөхөнд дуудсан. Тэр хар нөхөнд дор юу вэ гэвэл зүгээр нэг юм оронд би банк хөвчөөс банк ингээд хүнжил нөмрөөтэй оронд хөвтэй тэгэл хоолнд бэлэн хоол хүнээр хоолндоо хэлгэн амандаа бараг зөөлгөж хийлгэн ерөөсөө ингээд өтгөн шингэнэ хүнээр зөөлгөл ерөөсөө бүрэн 100% хүний хараат болсон. Миний намайг асрах хүнд байхгүй бол би ерөөсөө хинч биш болсон. Тийм л үе санагдчихсан. Ерөөсөө ирээдүйг ерөөсөө тэгж хар бараанд бүр төсөөлж чадахгүй тийм хүнд хэцүү үе байсан. Тэр мягмар цогт ахны нэг хэлсэн үг байсан шүү дээ. Хөгжлийн бэрхшээл гэдэг нэг бэртэл болохоос ш өвчин биш юм аа гэд. Тий. Энэ утсан дээрээс яг тэр хэлсэн үгтэнд би яг 100% санд нийлнэ. Энэ бол зөв ингээд эцэг гэхээс эрүүл төрсөн. Ингээд эврүүл одоо ингээд эргэтэн бүтэн юм хүн одоо өөрийн бодгоомжгүй эсвэл одоо ингээд гай дотгороо тий ингээд аваар ослоор хин нэгний буруутай үйлдэлс болж ингээд аваар ослоор одоо ингээд хүнд гэмтэл авчдаг. Энэ бол өөрийн тийм суур ужиг өвчин биш. Тэгэхээр Эрдэнэ хоёрын хувьд ер нь чөлөөт цагаа хэрхэн яаж өнгөрөөж байна? Чөлөөт цагаа
За янз бүр өнгөрөндөө. Ер нь гадуур жоохон болж өгвөл ерөнхийдөө алхаж жоохон хөлөө жоохон сайжруулах зорилготой. Яг тэгтээ тэр болгондоо бас үрч хүрээд өдөр болгон алхаад чаддгүй маа. Ерөнхийдөө тэгээд хаяа бас жоохон хөлмөл ерөнхийдөө жоохон байнга өвдөлттэй байдаг болохоор тэр болгон алхаад авч чаддгүй. Ер нь болж өгвөл өөрийнхөө хөлөө сайжруулах хараа дээр явдлаа одоо хөдөлгөөнөө засах болж өгвөл тайгаа гэж юу. Тийм л болж өгвөл нэг тайруу шидчих тийм зорилготойгоор байгаа. Дуулахгүй дуулж чаддгүй. Өвөр хангаа аймгийнх тий. Өвөр хангаа аймгийг дуутай хууртай гэж хүмүүсүүд их ярьдаг штеп. Тэгээд дуулдгүй ганц нь би юм байл тий. Би чинээс багасаа л тийм айгүй хөдөлгөөнтэй хөвгөт байсан. Үсэр зогцсон, юмны төрөнд дандаа ингээд үсэр даалгавчтай гэрээсээ тэг өргөмний өчөг хөвгөт байлаа шүү дээ. Тэгээд яг 18 нас яг нэгдүгээр курсыг төгсөж ирээд ирээсээ ингээд ерөнхийдөө ингээд би бялдар ингээд нэлээд гайгүй хөвгцсэн ингээд хүн амьтаа ингээд мөрөлдчих юм бол ер нь игтрал тэр хэрүүд орол хийгээл ер нь те барилц авчих гал ер нь тийм өөртөө ингээд тийм барддаг үед дээр гэмтсэн. Яг тухайн үедээ би нэлээд тийм сэтгэлийн өөрлөөр бүх зүйлийг шийддэг. Ингээд бодлогогүй ингээд суургуул тийм хөвгтэйсэн л та. Ингээд тийм болохоор намайг энэ ер нь ингээд өссөн хөвгтэйгээд ингээд юм бодуулах гад юм сурах гад ингэж бас бахан шийдсэн болоо да гэж боддоо шүү дээ. Тэр яг таны ирээдүйн одоо мөрөөдөл зорилго юу вэ? Энэ талаар та хуваалцаач. Миний яг зорилго бодвол хинээч тусламжгүйгээр хинээч хараат биш би хүссэн газараа явж хүссэн ажлаа хийж хүссэн хүнтэйгээ уулзах. Ерөөсөө хэн нэгний тусламжгүйгээр би нэг өндөр чат руу гарахад би хэн нэгний тусламжгүйгээр өөрийн чатаар гараа явчихдаг. Нэг хаач байсны газар гадагшаа оронд явхад би ганцаараа биеэн дагаад явчих чаддаг. Хүний тусламжгүйгээр явж чадчихдаг. Ийм л яг бие хүн болоход. Хамгийн тусалжсэн хүн бол одоо миний аав ээж, миний гэр бүл байна. Миний найзууд байна. Бүр найзууд маань өдрөө алгасахгүй ирж одоо намайг уйдчих бах. Тэгээ бас ингээ ганцаараа байвал ганцаадад бие илүү чагнаад өвчнөө илүү мэдрээд байх. Тэгээд найзууд маань өдрөө алган ирдэг байсан. Одоо миний нэг бүр багаас одоо бүр 20 хэдэн жил үргэлжлэн найз маань байдаг. Одоо өмнө ажил явж байгаа. Тэр найз маань бүр өдрөө алган ирнэ. Баян өвөртөө онтон бүр намайг гимтсэн ингээд гипстэй хөлтөө байхад заавал өвөртөө онтно гэдэг өвөртөө онтдаг тийм найздаг. Тэр болохоор намайг уйдч нэгээл гараал явахтаа продакшн дээр кино суулгаад тэр CD дээр кино хөвчүүлээд ирнэ. Тэгээл энэ цуг суугаад үзнэ. Тэгэл нэг жаах чинь тэгэл өтгөн шингэнийг маань тэр маань асгаж өгөн цэвэрлж өгөн. Би яг 10 жилээс найзалж байгаа одоо би нэг гарын 10 орнд багтахны тийм найзууд байдیں۔ Одоо ч бид бүр өдөр болгон уулздаг. Одоо бүр гэр ингээ хажуудаа ойролцоо байдаг. Бүр байнга уулзаатай. Нэг маань найз маань одоо манай байранд дээр бүр ороо болгон бид тэр уулздаг. Ороо болгон бид таарч гадаг цуг багтаа тэгэл цуг сэлгэлж гадаг. Энэ найзуудаас салдгүй шүү дээ. Тэд маань л ер нь намайг бас юм хөвчний юм давж туулахад бас өөрийгөө бас хөвсөлтэй гэж бодохгүй байхад том нөлөө үзүүлчихсэн. Намайг ер нь хаашаа хамаагүй дагуулж явчихдээ шүү дээ. Би тэдрээс ерөөсө хоцордгоо. Дагаал тэгэл ер нь хаал үчинд би дагаал явж идэв шүү дээ. Тэр яг энэ хүнд хэцүү үед ер нь сэтгэл санаагаар дэмжих одоо тийм хайртай хүмүүс нь ойр дотн байна гэдэг л ер нь хөл дээр бас хамгийн том шалтгаан болсон байна шүү дээ. Энэ манай ээж надтай бүр одоо миний одоо юу юм дээ бүр миний ээж, миний найз ерөөсөө миний бүх юм байхгүй миний ээж. Миний аавч маань л та. Тэгээд ээжтэйгэн ерөөсөө юугаач нөхгүй ярьдаг. Ерөөсөө юуч нөхгүй ярьдаг. Тэгээд яг тэр үед тэр болгонд маань миний яг үнэн зөвлөгч байж чаддаг. Яг бүр намайг бүр аягүй сайн ойлгодог. Бүх хүмүүс ингээд л одоо энэ хорог бүх хүмүүс намайг эсрүүж яхад гацсан миний ээж л баг намайг дэмжих баг. Тэгээд ер нь ээж маань ер нь миний хамгийн том ачтан ер нь
намайг ер нь босгоход намайг ээж маань өөрөө явдаг байлаа. Одоо яг эмнэлэгт чинь ингээд манай ч өөр ангаад байдаг. Намайг үзэл саруулах гал ингээд эренгүүт би яг тэр үед тэрэгцтэй байдаг байсан. Тэгээд машин дөргөө суулгах, үзүүлэх, үзүүлэлт зураг болоход орон дээр нүргөөд гаргах буулгах гэдэг. Тэр бүхнийг ээж маань намайг өргөдөг байсан. Тэгээд одоо ээж нөхшөө чамайг даахан болж ишүүл гэдэг байгаа. Тэгээд яварсан. Ээжигээ буцаагаад ямар ч гэсэн би ээжтэй хэлдэг. Тэгээд хүн ямар ч гэсэн 2 хөл дээр босоод таньгаа нэг буцаагаад нэг үүрнэ гэдэг шүү дээ. Тэг ямарс нэг ээжигээ өөрчлөхийн төлөө. Би өөрөө ээжгүүгээр л өөрийгөө ер нь төсөөлөхгүй баха. Ээжигээ байхгүйсэн би ер нь байхгүй баха. Ер нь ингээ хөл дээрээ босоход минь явход минь өдөр зэрэгтэй одоо ингээ хүнээс тутахгүй явход минь ерөөсө бүхэл зүйлээ аав ээж минь надад туссан. Аав ээж ихэнх тусламжтайгаар аав ээжийнхээ хичээл зүтгэлээр л би өдөр зэрэгтэй яваа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан ер нь бодлого ер нь хэр байна гэж бодож байна. Дэд бүтцийн асуудал юу юм бэ? Нийгмийн халамжийн хувьд бол тэр маань өчнөө харж үзэж байгаа. Одоо бид нар чинь одоо эм трейний мөнгөний өгчөж байгаа. Сар болгон одоо хэрэглээний мөнгө одоо группийн мөнгөний өгчөждөг. Ингээд тэр асарж байгаа хүнд нь асаргчийн мөнгийг гээд өгчдөг. Ерөнхийдөө бол нийгмийн халамжийн зүгээс том боломж. Яг хоо тэгээд манай орны чинь зах зээл нь ямар вэ? Улс өндөр хөгжилтэй орнуудад одоо яг нийгмийн халамж нь айгүй өндөр байдаг гэдэг хүмүүс айгүй шүүмжилдэг л дээ. Тэнцээ тэдэн долларын одоо асаргаа юм өгж яхад манайд одоо тэтгэн төгрөг байна тэгээд хүмүүс айгүй шүүмжилдэг. Уус манай улсын эдийн засаг чинь ямар вэ? Одоо ингээд хөгжиж байгаа орн ингээд ордоос өгөөгүй биш өгж байгаа байхгүй юу? Тэрэнгөө чи хүмүүс тэр группийн мөнгөөр чинь тэр асаргааны мөнгөөр чинь амьдарч байгаа өчнөө гэмтэлтэй тийм хэцүү зөвхөн тэрнгээр ингээд өдрийнхөө хоолыг яаж байгаа хүмүүс өчнөө байна. Зөвхөн тэр хүүхдээ 20 мянган төгрөгөөр л амьдарч байгаа хүн байхад тэр чинь улсаас 100 хэдэн мянган төгрөгийг өгч чинь эм тангийнхын мөнгийг өгч чинь мэдээж хөгжлийн бэрхшээлтэй хүн гэдэг бол энгийн хүнээс хэрэглээ өндөртэй байхгүй юу? Эм тариа за ингээд тухайн гэмтлээс хамаарал тий одоо юу гэдэг юм дэвтэй памперс ер нь тэгэл эм эмчилгээний юм тосмос гэдэг өчнөө юм хэрэг болдог л доо. Тэр бүтэн дээр нь ерөнхийдөө бол болгодог л доо. Тэрийн хувьд одоо би бол яг тийм налуу шат хий тийм юу чаттаа заавал бариул хий гэсэн гэж тэрийн хийтэл нь би тийш гарч чадахгүй гэсэн хүлээж суудгүй. Ерөнхийдөө бол яаж игээл энэ рүү би өөрөө зогсож л гарч чадах ёстой гэсэн үзлээр би ерөнхийдөө явдаг л да. За энэ шат руу ингээд энэ шат руу одоо энэ тэр бариулаа тавьлаа хизээч юм. Надуу шатаа хизээч юм. Тэрийг би хүлээж өөрөө цаг алдахгүй би өөрөө хоцрогдож яхаар би тэр шатанд нь маш хурдан дасцагчаад би яавал тэр шат руу хурдан гараа авч чадахгүй юу төш тодоо би ямар таяг ямар хэрэгсэл одоо ашиглавал би тэр рүү гараа авч чадах вэ гэдгийг тэрийгээ би масаа эрдэлхийлдэг. Намайг гимтсний дараагаар манай нэг хамаатны эгч маань амьдлгийн хүн. Тэр юм чинь яг л миний яг анхны тусламжийг үзүүлсэн хүн л дээ. Гимт аваад орсон байхад тэгээд эмчнэр ирээд ингээд эрэхтэн миний биеийн байдал бүр айгүй муу дотоод шингээ алдаад бүр яг ерөөсө бараг л нүдэн чигт байсан тэр үед ирж миний яг амиг аварсан хүн л дээ. Тэгээд манай ээж яг хамаатан яг ээжийн эгч нь болохоор ээжд маань л хатуухан хэлсэн юм билээ л дээ. Ер нь ингээд хүүгээ алдчихлаа да. Ер нь бол аим гарахад ер нь хэцүү за аим гарлаа ч ер нь төрөлхийн тийм суумгай хөвчний хүн болно доо гэсэн л уншилсан гэсэн. Тэгээд тухайн үед тэгж хэлсэн ч үндэ мэдээг л те. Эмдэгт ирээд хаалганд орсны дараагаар ерөнхийдөө бол миний ойлголт өмнөх яг нэг хөлн мэдээгүй хүн бол ер нь төрөлхийн хөвчний хүн суумгай хүн болдог гэсэн ойлголтын дээр тэгээд эмчнэр ингээ 2 хөлжин мэдээ авахгүй ингээд нугас бяцаацсан дарагдсан ингээд хоёрсон таг болсон
Тэгээ нэг хагалгаагаа хийгээд ингээ хатцсан одоо өөр ямар ч ажил байхгүй ч гэсэн ингээд энэс төлөв сайжрахыг над сайжрах гэсэн тийм итгэлүүд нь байхгүй болохоор би ер нь ингээл төрөлхийн хэвтрийн хүн болчихлоо яг л тийм хөгшин одоо яг л анхал миний хөгшин ингээд орондоо ингээ хөвчээд тийм өндөр настай хүн орондоо хөвч байгаа минут өөрийгөө гэж би харсан. Яг л байнгын тийм хөвчээд ер нь хоолоо ундаа ингээд амрууга баргад халбуудуулж хийдэг. Тэгээд ер нь байнгын ер нь орноос салдаггүй тийм л хүн болох юм байна л гэж бодоод айгүй сэтгэлээр унсан утарсан. Тэгээд ер нь хугацаа явсаар ер нь тэгээд тэр бодлоод маань өөрчлөгдөж одоо би өдөө зэрэг явж байна да. Миний яг харах өнцгөөс бол хамгийн их би өөрийнхөө гэмтэлтэй холбоотой л та. Хамгийн их л ер нь залуучууд маань хамгийн ихэнд болгоомж гэдэг юм бол маш чухал санагддаг. Би өөрөө яг болгоомжгүй үйлдэлээс хайхамжгүй үйлдэлээс мэдлэггүй үйлдэлээс болж би гэмтсэн юм байхгүй. Тэгэхээр хүнд өсө хүнийг авч явах юм бол хамгийн түрүүнд мэдлэг тэгээ мөн болгоомж гэдэг айгүй санагдсан. Тэгэхээр одоо ингээд цааш нэг хоорондоо даривхаараа найз нөхөд даривхаараа одоо ингээд туршилтууд янз янз ганц үйл ингээд хийдэг шүү дээ. Одоо ингээд тэгүндээ авторалын мал тий ерөнхийдөө яг хоо тэгэл эрсдэлтэй одоо өөрийгөө гэмтэх тийм эрсдэлтэй зүйл байдаг. Тэднээс бол мэдээж тэр чинь тэрнээс кайп авч байгаа тэрнгээрээ одоо өөрийгөө бүр хорсогдож байгаа тийм залуучууд байна. Мөн тэрэн дээр яг тэр болгоны бүр өгүүлж байгаа юм биш. Тэр болгон дээр бол болгоомж гэдэг зүйлийг өөрийнхөө ингээд аюулгүй байдлаас хангаж л тийм зүйлийг хиймээр санагддаг. Тэгэхээр Эрдэнэ 2 магадгүй яг хоёулангийн энэ нэвтрүүлгийг үзээд сууж байгаа тийм хөгжлийн бэрхшээлтэй амьдралаа одоо бүр хар бараанаар ботцсон байж байгаа тийм маш олон хүмүүс байгаа. Маш олон байгаа. Тийм тэгэхээр тэр хүмүүсүүдтэй хандаж чамд хэлэх үг байна уу? Тэр хүмүүс маань болохоор одоо яг л миний яг л гимсний дараах үе гэсэн үг л дээ. Хинт хандхаа мэдгүй яг өөрийгөө бол ингээд яг бүрэн ингээд хэвтрийн хүн болчлаа гэсэн ойлголттой хүмүүс байгаа. Хинт хандхаа мэдгүй магадгүй зарим нь ингээд явж болдог гэдэг ч мэдгүй ч хүмүүс энэ байгаа. Тэр хүмүүс маань яг ингээд хамгийн түрүүхэл зэрэг нийгэмшил хэрэгтэй л дээ. Хүн амьтнаа санаа зовхгүй ичихгүй. Одоо би ингээд гэмтэлтэй болсон би юм гэмтэл авсан гэдгээс яг ичихгүй. Би бол өөрөөсөө гимснийхэн дараа бүр хүн амьтанд харагдахыг хүсэхгүй бүр ингээд ерөөсөө яг л цод гэрийн хүн болсон байсан л да. Танд хүн амьтанд харагдах бол бараг л нуугддаг тий. Ерөөсөө хүн амьтантай уцааш ярьдгүй гимсэн ярьсан ярьдгүй тийм болсон байсан. Тэгээд ерөөхдөө магадгүй тийм хүмүүс зөндөө байгаа. Тэгээд яг би яаж тэр бүхнээс гарсан бэ гэхээр ерөөсөө би яг их сургууль гарч иж би нэгэмсэн. Их сургуультай орж иж би нэгэмсэн. Яг 2 дахь курстай яг сургуулийн өргөжлөлөд төгссөн. Тэгээд сургуульд ороод ирэх нийгэм шийдвэрэнгүүээс хамт олон гэдэг чирээс яг хүнийг хүчний өвчин зовлон бүх юмыг мартуулж чаддаг. Яг үсэг бусдаас өөрийгөө дутуу гэж бодогдуулдаг. Тэгээд ерөөсөө хамт олонтой найз нөхөдтэйгөө байн ойрхон уулзах хэрэгтэй, хамт олонтой болох хэрэгтэй, сурах боломжтой сурах хэрэгтэй, ажиллах боломжтой ажиллах хэрэгтэй. Өөрийгөө ийм гэмтэлтэй хүн гэж ерөөсөө голж ерөөсөө болохгүй. Чи өөрийгөө голох юм бол чамайг тоохон өрнө гэсэн шүү дээ, тий. Чи өөрийгөө голох юм бол хүмүүс чамайг голно. Чи өөртөө хамгийн их таадаг, чи өөртөө өөрийгөө хамгийн их тоох хэрэгтэй, чи тэгжиж хүн тоогдох хэрэгтэй. Тэгэхээр хамгийн их ерөнхийдөө залуучуудад миний үеийн залуучуудад надаас баг дүүнэр чиг одоо хүн гэмтсэн хүмүүс зөндөл байгаа. Тэр хүмүүсүүд ерөнхийдөө сурч боловсрор хөгжлийн бэрхшээлтэй хүн гэдэг бидээс сул талаа даваатал болох хэрэгтэй. Бидэд одоо сурч боловсрох бидээс одоо сурч боловсрох чинь төрөөс дэмжлэг үзүүлсэн сургалтын төлбөрийн хөнгөлөлт өгсөн. Тиймээс одоо тэр боломжийг ачлаад аль болох сурч боловсрох хэрэгтэй, өндөр мэдлэг мэргэжил эзэмших хэрэгтэй. Хүн тэр өндөр том мэдлэгтэй мэргэжилтэй байхад тэр хүний яаж суугаа явж байгаа мөлхөө явж байгаа хамаагүй шүү дээ. Тэгэхээр манай нэвтрүүлэгт оролцсон танд баярлалаа. Намайг бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэнд маш их баярлалаа. Ингээд өглөө амжилтсая. Баярлалаа. За Игэл ардын дунд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр за магадгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэн та гэртээ уйдаад зам амьдралыг хар бараанаар бодоод суулгүй
зөвхөн өөрсдийнхөө төлөө, өөрийнхөө төлөө, амьдралын төлөө зүтгээрэй гэж хэлмээр байна. Ингээд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна.